Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Улсын хурлын гишүүн Инх болт Аюур сайхан Бат Эрдэнэ Бат болт Одон Туяа нараас 2020 оны 10 сарын 30-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын хурл 30 жил ойн хүндэд медаль бий болгох тухай улсын хурлын тогтоолын төслийн хэлэлцэх хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгаараа 2020 оны 11 сарын 3-ны өдрийн хурлаанаараа хэлэлцлээ. Монгол улсад байнгын ажиллагаатай парламент байгуулагдсны 30 жилийн ойн хүрээнд байнгын ажиллагаатай парламентыг хөгжүүлэх, хууль тогтоох засаглалыг бэхжүүлэх үйлсэд үнэтэй хувь нэмэр оруулсан төр нийгмийн нэр зүтгэлтэн дипломат ажилтан, эрдэмтэн судлаа сэтгүүлчид, төрийн болон төрийн бус байгууллага, нутгийн өөрөө удирдах байгууллага, олон улсын байгууллагын төлөөллийг урамшуулахаар Монгол улсын хурл 30 жил ойн хүндэт медаль бий болох нь зүйтэй гэж үзэн хууль тогтоомжийн тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 2 заасны дагуу хууль санаачлагч улсын хурлын тогтоолын төслийг боловсруулсан байна. Улсын хурлын тогтоолын төсөл батлагдсанаар нийгмийн эдийн засаг хууль зүйн аливаа сөрөг үр дагавар гарахгүй бөгөөд ойн хүндэт медалийг Монгол улсын ерөнхийлөгчийн зорилгоор болгоно. Байнгын хорооны хурлаанаар их хурлын тогтоолын төслийг хэлцэх явцад гишүүд үг хэлж саналаа илэрхийлээгүй болно. Монгол улсын хурл 30 жил ойн хүндэт медаль бий болох тухай улсын хурлын тогтоолын төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж улсын хурлын чуулганы нэг зурлаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол улсын хурл 30 жил ойн хүндэт медаль бий болох тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За одоо хууль санаачлагчид ихтгэл болон байнгын хорооны санал дүгнэлтэд холбогдлоо асуулт